Их засаг Чингис Хосо олон улсын харилцааны сургууль нь анх 2000 онд үүсгэн байгуулагдсан. Өдгөө 22 дахь жилдээ сургалт хүмүүжлийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Их засаг олон улсын их сургуулийн бүрэлдэхүүний томоохон сургуулиудын нэг юм аа. Чингис Хосо олон улсын харилцааны сургуульд одоогоор 1000 гаруй оюутан суралцагчид суралцж байна. За нийгэмдээ 5000 гаруй төгсөгчдийг бэлтгэн нийлүүлээд байна. Чингис Хосо олон улсын харилцааны сургууль нь гадаадын мэргэжилтэн багшныг болноор үйлч ажиллаулдаг. За ингээд харилцааны сургууль гэдэг утгаараа бас хэл соёлдоо маш их анхаардаг сургууль байгаа. За манай их засаг Чингис Хосо олон улсын харилцааны сургууль нь олон улсын харилцаа, олон улсын эрх зүй, олон улсын худалдаа эдийн засаг, хятад хэл орон судлал, Японы хэл орон судлал, англи хэлний орчуулагч гэсэн мэргэжлүүдээс үндсэн мэргэжлүүдээр одоо бакалаврын зэрэгээр бэлтгэхээс гадна Бүгд найрамдах Солонгос улсын Алс дорнодын их сургуультай хамтарсан 2 дээр нэмэх нь 2 хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. За 2 дээр нэмэх нь 2 хөтөлбөрийн маань мэргэжлүүд нь болохоор агаарын үлгийн үйлчлэгээний ажилтан, онгоцны нисгэгч, онгоцны инженер, нийгмийн халамж, тусгай эрхцээд боловсролын багш гэх зэрэг мэргэжлүүдээр Алс дорнодын их сургуультай хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлдэг байгаа. За их засаг олон улсын их сургуультай 2 жил суралцаад үлдсэн 2 жилд нь Алс дорнодын их сургуульд суралцаад тухайн Алс дорнодын их сургуулийнхаа бакалаврын дипломтой төгсөх боломж юм аа. Их засаг олон улсын их сургууль нь нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хамгийн бага зардлаар гадаад боловсрол эзэмших одоо ийм боломжийг оюутан суралцагчтай олгоод өдгөө одоо 5 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Олон оюутан суралцагчдыг оюутан солилцоогоор явуулаад байгаа ийм сургууль юм аа. За зөвхөн Бүгд найрамдах Солонгос улсын Алс дорнодын их сургуультай харилцахаас гадна за манай их засаг Чингис Хосо олон улсын харилцааны сургууль маань оюутнуудаа Япон улсад цалинтай дадлага хийлэгдэг байгаа. За мөн Өвөр Монголын багшийн сургууль, Хибээ их сургууль гэдэг Бүгд найрамдах Хятад улсын сургуулиудтай бас хамтын ажиллагаагаа өргөжүүлэн явуулсаар байгаа. Ийм одоо амжилттай явж байгаа сургууль юм аа. За анги танхим сургалтын одоо орчин бүрдүүлэх тал дээр бол нэлээд анхаарч ажилладаг. За одоогоор бол олон улсын эрүүгийн эрх зүйн кабинеттай, захиргааны эрх зүй, үндсэн хуулийн эрх зүй, шүүх хурлын танхим. За олон улсын харилцаа мэргэжлийн хувьд бол олон улсын харилцааны дипломат үйл ажиллагаа хурлын одоо ийм танхимтай. За гадаад хэлний хөтөлбөрийн хүрээнд бол одоо гадаад хэлний хичээлүүд явуулах танхимууд бол хэл тус бүртэй байдаг. За Японы хэлний хичээл явуулахад одоо Япон улстай хамтарсан Алсын зайн сургалтын кабинетийг ашиглаж бид нар Японы хэлнийхээ хичээлийг явуулдаг. За олон улсын худалдаа эдийн засгийн мэргэжлийн хувьд бол олон улсын худалдаа эдийн засгийн бас мэргэжсэн одоо кабинеттэй. За оюутнуудынхаа суралцах нөхцөл болцоог сайжруулах хамгийн чухал үзүүлэлт бол одоо номын сан байдаг. Тэгэхээр 24 цагийн үйл ажиллагаатай тоглог, тухтай, орчин бүрдсэн ийм номын сантай. За ном сурах бичгийн хувьд бол хичээлийн эргэлэгдэхүүний хувьд бол нэлээд хангалт сайтай, хүртээмж сайтай ийм одоо сургуулаа. За их засаг олон улсын их сургууль нь сонгон суралцаж байгаа оюутнуудаа бол гадаадаас болон дотоод зарлагдж байгаа бүхий л одоо тэтгэлэг, за мөн одоо уралдаануудад бол хамруулдаг. За үүнд бол жишээ татах юм бол их засаг олон улсын их сургуулийн ректорын нэрмжид одоо тэтгэлэг, за мөн одоо их засаг олон улсын их сургуулийн зүгээс бол суралцаж байгаа оюутнуудаа хагас болон бүтэн өнчний тэтгэлэг, за мөн одоо ихэр оюутны тэтгэлэг, за мөн одоо супер студент төслийг бол зарладаг. За энэ тэтгэлэгт хамрагдсанаар бол оюутнууд маань бол одоо гадаадад суралцах бол боломж нь бүрддэг. За мөн их засаг олон улсын их сургуульд шинээр одоо элсэн орж байгаа оюутнуудынхаа хувьд бол бид бүхэн элсийн ерөнхий шалгалтын оноонд нь бол бас одоо онооноос нь хамаарж хөнгөлтийг бол олгодог байна. 大家好，我们是一和杂社课国指导学学生们，欢迎你们来我们的学校，谢谢大家。 Hello everyone, my name is Usrat and I'm a leader of English Club. So I'm a freshman at Ikhtisas International University and I'm currently studying as a flight attendant. The reason why I chose to apply to this program was it offers 2+2 programs to students, which is a great opportunity. So you get to experience university life in both countries. Our subjects are mainly based on foreign languages such as Korea, English, Japanese and Chinese. Манай сургуулийн хувьд бол оюутны үүсгэл санаачлагын 20 гаруй байгууллага байдгийн. Чингис Хосо олон улсын харилцааны сургууль дээр 6 байгууллага бол үйл ажиллагаа явуулдаг. Эдгээр байгууллагууд нь оюутны эрдэм шинжилгээ болон элтгэх хурлаг, парламентын мэтгэлцээ, хувь хүн чиглэсэн сургалт үйл ажиллагаануудыг явуулдгаар онцлогтой. Миний хувьд бол Чингис Хосо олон улсын харилцааны сургуулийн шүүхийн мэтгэлцээний Соломон клубын тэргүүн байгаа. За манай Соломон клуб нь 30 гаруй гишүүнчлэлтэй хувь хүн чиглэсэн үйл ажиллагаа болон за
сургуулиас гадагш чиглэсэн Монголын ихтэй сургуулиудын тэмцээн уралдаануудад амжилттай оролцдог 2020 оны их засаг олон улсын их сургуулийн тэргүүний клубээр шалгарч исэн энэ клуб байж байгаа. За миний хувьд бол Супер студид 2022 хүртэл тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдаж бүгд найрамдах Солонгос улсад суралцгаар туудахгүй явж байгаа. За ингээд маш олон боломжуудыг бий болгодог маань сургууль хүрэлцэн ирэхийг та бүхнээс хүсэж байна. За миний би их засаг олон улсын сургуулийн оюутан парламентын дэд даргаар бол ажилладаг. За манай оюутан парламент нь их засаг олон улсын сургуулийн хэмжээнд оюутныг одоо хөгжүүлэх маш олон цогц арга хэмжээг бол явуулдгаараа онцлог байгууллага юм аа. За миний бие бол их засаг Чингис олон улсын харилцааны сургуулийн Аксам клубын тэргүүн хийдэг. За манай Аксам клуб нь болохоор оюутны эрдэмтэн шинжилгээний судалгаа, ажил, мөн парламентын мэтгэлцээний үйл ажиллагаагаар илүү төлөвлөгөө явдаг клуб байгаа. За манай клуб маань 2 гаруй гишүүдтэй мөн 2019 онд их засаг олон улсын харилцааны сургуулийн шилдэг клуб болж байсан юм аа. За миний би Супер студентс намт тэтгэлэг төлбөрт амжилттай оролцож бүгд 8 дахь Солонгос улсад 100% тэтгэлэгтээ суралцах эрх авсан байгаа. За мөн энэ алтан боломжийг олгож гисэн их засаг олон улсын их сургуультай мөн маш их талархаж байна. Тэгээд цаашдаа ч их засаг олон улсын харилцааны сургуулийг сонгож суралцах оюутан та бүхэнд амжилттай элсэж ороосаа гэж бас уриалж байна. За сайн байцгаана уу. Их засаг Чингис олон улсын харилцааны сургуулийн оюутан үйлчлэгийн төвийн тэргүүн байна. За манай оюутан үйлчлэгийн төв нь болохоор оюутан залуучдын чөлөөт цагийг зөв болгосон бүтээлч хөгжүүлсэн байдлаар өнгөрүүлэхэд нь гол үйл ажиллагаа чиглэж удирдлагуудтай хамтран ажилладаг байгаа. 안녕하세요. 우리는 익숙 대학교 징기서서 대학 학생입니다. 징기서서 대학으로 오세요. 감사합니다. За нийт телевиз үзэгчдийн амрыг ирээ. Би хилийн цэргийн нисэх албаны ашиглалтын инженер бөгөөд их засаг олон улсын их сургуулийн хөдөлгүүрийн инженер буюу одоо 11 модулийн хичээлийн багшаар ажиллаж байгаа. Тэгээд нийт их засаг олон улсын их сургуульд элсэж байгаа оюутан сурагчдаа өөрийнхөө мэдлэгийг түгээж тэгээд цаашдаа Монголынхоо нисэх хүчин хамтран ингээд хөгжүүлэхийг хүсэж байна. Энэ сургууль бол нисхийн мэрэгжлийн 4 чиглэлээр сургалт авч зохион байгуулж явуулж байгаа ба энэ нь Солонгос улстай хамтарсан 2/1/2 гэдэг хөтөлбөр хэрэгжүүлж энэ хөтөлбөрийн хүрээнд өнөөдөр 4 дахь элсэлтээ авч байна. Энд элсэн оюутан сурагчид бол 2 жил Монгол орнодоо сураад 2 жил нь Солонгост суралцаад Солонгосын улс төрийн их сургуулийн диплом гэрчлэгээтэй ирж зөвхөн Монголд төдийгүй олон улсын хэмжээнд ажиллах чадвар өгөх мэрэгжилтэн нисгэгч инженер бүхагийн ажилтан бэлтгэж байгаа юм аа. Манай өнөөдрийн суралцж байгаа 18 хүүхэд байгаа. Энэ жил 20 хүүхэд явна. Тэгэхээр тэр улсууд нь бол энд программаа хичээлээ үзээд өшөө нэмэгдэл англи хэл цаашаага Австрали бус орнд дадлага хийх мэтийн өргөн хэмжээний сургалт явуулдаг их сайхан том сургууль байна. Тэр сургуультай бол одоо очиж танилцаад ирсний хувьд Монголд өөрийгөө сайн бэлтгэж аваад Солонгосын тэр улс төрийн их сургуульд очиж суралцсанараа манай монгол хүүхдүүд оюун ухааныхын цар хэрэг олон улсын иргэний агаарын тээврийн байгууллагын шаардлаганд нийцгүүж хэмжээнд өөрийгөө бэлтгээд ажлын үйлсэн цаашаага өргөжин тэлж Монгол улсынхаа нэрийг дэлхийн хэмжээнд дэлхийн иргэний нисхийн байгууллагын хэмжээнд ажиллах чадвар өгөхийг болсон хүчин болох ийм нөхцөл, ийм ирээдүй, ийм зам нээлттэй байна гэдгийг би та бүхэнд хэлж байна. Иргэний нисхийн салбарт бол хуульчлагдаагүй, дүрмжлэгдээгүй тийм одоо ажил чиглэл мэрэгжил гэж байдгүй. Тийм учраас энэ чиглэл мэрэгжилд ажиллаж байгаа хүн өөрөөсөө болон маш өндөр шаардлага тавигдж ажилладаг. За энэ нь бол одоо зарчим шаардлагыг өөртөө хэрэгжүүлж дээрээ сахилга хариуцлагыг өндөр хэмжээнд байлгадаг ийм одоо салбараа. Тийм учраас бол засаг их сургуулийн Чингис Соосо олон улсын харилцааны сургуулийн нисхийн танхимд бол багшилж байна. Энэ бол туулж өнгөрүүлсэн амьдралын туршлага, хоримтлуулсан одоо эрдэм мэдлэг тэр бүх зүйлээ бол иргэний нисхийн салбарын ирээдүй болсон хойч үедээ өвлүүлэх энэ зорилгыг өөрлөж ажиллаж байгаадаа бас их бахархалтай байдаг. Тийм учраас манай сургуульд одоо сайхан оюутан залуучууд та бүхнийг
орж элсэн суралцахыг одоо урьж байна. Minasan, konnichiwa. 私たちは伊平笹口国際大学の学部チンギス創生国際関係学校の1年と3年生の学生です。私たちは日本語が好きで日本語を勉強しています。どうぞよろしくお願いします。 Сайн бацгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Их засаг Чингис Осон олон улсын харилцааны сургуулиас та бүхэндээ мэдчилж байна. За олон улсын эрх зүй гэдэг нь бол өөрөө Монгол улсын нутаг дэвсгэр дээр дагж мөрдөгдөж байгаа үндэсний эрх зүй хэм хэмжээг судлахаасаа илүүтэйгээр олон улсын түвшинд дагж мөрдөгдөж байгаа олон улсын гэрээ конвенцуудыг давхар судлах, олон улсын эрх зүй гэдэг энэхүү мэргэжлийг эзэмснээр бол олон улсын хөдөлмөрийн зах зээлд өрсөлдөн ажиллах чадвар бүхий мэргэжилтэн болохоос илүүтэйгээр тэрхүү одоо мэргэжлийг эзэмснээр хүрэн ажиллах чадвар бол асар ихээр байдаг одоо нийгмийн эрэлт хэрэгцээ сайтай ийм мэргэжлүүдийн нэг юм а. Олон улсын эрх зүй гэдэг энэ мэргэжлийг эзэмшнээр Монгол улсын нутаг дэвсгэрт одоо шүүхийн байгууллагч, шүүгчийн тусалгаар, за мөн прокурорын байгууллага, өмгөөллийн байгууллага, за мөн хууль хамгаалах бусад байгууллагуудад бол хүрэн ажиллах бүрэн боломжтой. За мөн дээрээс нь бол одоо энэ дипломат консулын албанд мэргэжилтнэр, ахлах мэргэжилтнэр ажиллах бүрэн боломжтой ийм одоо тэргүүлэх хэмжээний ийм хүрэн ажиллах боломжтой ийм мэргэжил юм. За эрх зүйн мэргэжил нь бол өөрөө Монгол улсын нутаг дэвсгэр дээр одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа 800 гаруй хуулиас одоо сонгон судалж эрүү иргэн захиргааны төрлөөр мэрэгшин төгсөх боломжтой. За ингээд мөн адил одоо шүүхийн байгууллагад шүүгчийн тусалгаар, за мөн прокурорын байгууллага, өмгөөлөл, мөн хууль хамгаалах бусад салбарын байгууллагуудад бол ажиллаж одоо хүний эрх чөлөө хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах мэргэжилтэн болдгоор одоо бус төрлийн мэргэжлүүдээс бол ялгаатай. Мөн давуу тал нь бол үүнд оршиж байгаамаа. За ингээд ерөнхий боловсролын сургуулийг төгсөж байгаа нийт төгсөгчд та бүхнийхээ одоо эсэлтийн ерөнхий шалгалтанд нь Чингис Осон олон улсын харилцааны сургуулийн нийт эрдэмтэн багш нар оюутан сурагчдын нэрийн өмнөөс амжилт хүсээд Чингис Осон олон улсын харилцааны сургуульд олон улсын эрх зүй мэргэжлэр элсэн суралцаарай гэж уриалах байна.